Европын холбооны санхүүжилттэй Монгол улсад тогтвортой хөгжлийн зорилттой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинжилгээг дэмжих нь төсөл үзүүлж байна. Өөрийн санаж агаар 13 дөрөвтөөс ахвал нийгмийн асуудалтай мэр эмзэглдэг гэсэн. Тэгээд яг овоо маань ингээд нэг зөвлөд ярилцаад эдийн засгаар одоо сурах юм бол нийгэм бас ингээд өөрчлөлт болох юм биш үү гэд бэ нэг Япон руу сурахаар явсан хэрэг. Намаг Солонго гэдэг Magic Beef Foods компани үүсгэн байгуулагч байна. Хүмүүс зүгийн аж ахуй гэхлээр хэвчлэн дандаа зүгийн бал гэж бодоод идэг. Зүгийн балнаас гадна ерөн 10 төрлийн төвхийд гардыг. Тэдээс нь бүгдөө эрүүл мэндийн өндөр ач холбогдолтой зүгийн хор гэд хамгийн өндөр эмчилгээний идэвхтэй төвхийд байдаг. Тэр нь болохоор одоо хүн зүгийнд хатгуулахаар маш өвдөө, дулаагаад байдаг. Тэрийг хилээд байгаа хатуурын дотор нь байдаг. Тэр зүгийн хорыг ерлэн манах голцоо судалтыг. Манай бие дээрм гэдэг тэр тос нь болохоор тэр зүгийн хорны одоо биологийн идэвхийг шууд хорыг ингээд хураах аргачлаар биш. Одоо ингээд байгалийн жамаар хорогдож байгаа зүгийнээс хандлах байдлаар гаргаж авдаг нь болохоор манай технологи одоо ноу хау юм. Хэрэгжилж байгаа гол хүмүүс гэхлээр манай тосыг одоо 45-аас дээш насны үе мөчө өвддөг юм уу нурууны суулж хоожилт ерөн өрөвслийн ямар нэг процесттэй холбоотой одоо голцоо тэлэр толгуур ихтний хөвчм манай Монгол цахилдаг тийм хүмүүс төргээ явж байгаа. Тэгэхээр нэгдүгээрт өвчний явцыг удаашруулах, буцаж нөхөн төлчлтийг дэмжих мөн одоо дараа дараагийн шатра хүндрэх юм уу эми өндөр хэрэглээтэй тийм болохоос нь хамгаалах. Эсвэл тийм болцсон бол тэр имийн хэрэглээ багасгахч. Тэгээ амьдралын хөдөлгөөнтэй байдлыг хадгална гэдэг чинь бол амьдралын чанартай амьд чухал штеп. Тэр тал дээр нь дүмжлэг үзүүлдэг тос. Миний одоо хийж байгаа судалгааны ажлын сэдв нь болохоор одоо хөхний хор тавтар дээр зөгийн хорны үзүүлэх эмчилгээний нөлөө зөгийн хор хавтар эсрэг үйлдэлүүд нь одоо дэлхийд даяар ялангуяа сүүлийн 10 жил бол маш ихтэй судалгаж байгаа. Яагаад хөхний хор тавтар гэхлээр хөхний хор тавтар дэлхийд тэргүүлдэй тохиолдлороо мөн дотроо бас хид хидэн төрөл байдаг. За тэгээ зарим төрлүүд нь болохоор бас химийн эмчилгээ авахд хэцүү төрлийн хавдрууд байдаг. За тэднээсээ нэг төрлийг нь би судалж байгаа. Эсийн хор тавдрын эсэн дээр яагаад энэ хавдрыг дарангуулж ийн яг ямар үйлчлэгээ үзүүлж ийн. За хавдрын ДНХ дээр хүртэл ямар одоо хэсгүүдийг асааж ийн, унтрааж ийн гэдэг цогцолтын өөрчлөлтийг нь за ингээд задлаад механизмыг судалчих юм бол ер нь цаашдаа бас хүний эмчилгээнд гэсэн хэрэглэгдэх боломжууд нэгтэн. Тэгхийн бол бид нар одоо зөвхөн гадаадд судлаад орж бэлэн маш өнтэй тэр хавдрын хавсарсан эмчилгээнүүдийг Монголд гэхээсээ илүү бас Монголд хүртэл өөртөө эмчилгээний аргыг бий болгочвол Монгол хүн хамаагүй бага хүртгээр бага зардлаар энэ хавдрыг бага шатан дээр нь цогсоох юм уу бас амин насанд нь хүрэх боломжийг бууруулах талыг л зорж байгаа. Хүмүүсийн төлөө юм хийхлээр тэр заавал санхүү явдаг. Тэгээ санхүүгийн шийдэхлээр би эсвэл ингээд төслүүдээр тойрол бичигээр бүрдүүлэл төсөл бичээд ингээд тийм ерөнхийдөө ийм тэнд юм царайчлах ажил хийн. Эсвэл өөрөө санхүүгийн одоо их өсрөө би болгоод тэндээсээ ингээд хүмүүсээс хараад бусаар тэр ажлаа хий явуулна гэж бодоод тэгээ яванда төрийн алб одоо яамдуудаар ажиллаж ирснээр сүултээ 3 дахь хүүхдээ гаргасныхаа дараа шууд ингээд декретэн тахтай энэ ажлаа хийж эхэлсэн. Төрийн бас байгууллагаараа дамжуулч нөгөө эмгтээчүүд туслана гэж боддөг байсан. Одоо болохоор нөгөө хотын захтуу байршилд эмгтээ хүмүүс зориулаад ажлын байр бий болгоцсондоо айгүй баяртай байдаг. Эхний 3 жил бол нэг ашигч олсон ч юм байхгүй. Авсан зээл мэйлэндээ арай нэг тампуурчгүй. Тэгээд голцоо бүх ажиллагаа, ажилбар бүх юмнууд нь өөрөө бичлэн хийдэг байсан. Тэгээд нэг удаа буцаад нөгөө төрийн ажилтаа орд юм уу? Ерөөсөө намайг дуудаад энэ надхгүй болохгүй байх гээд бас эгоогоо тэтгэхэд тэгж буцаа орох гэжсэн чинь манай нөхөр чи одоо
эмгтээчүүдэд туслах, эмгтээ хүмүүст үлгэр жишээ болно. Одоо өөрийн жишээн дээр үзүүлээд нь хүүхдтэй ч гэсэн санхүүгийн эрхчлөлөд тодорхой хэмжээний амжилтгаа хувь хүний хөгжил дээр нь хүн ингээ хөгжөө явж болдгийм байх гэж үзүүлэх гэжсэн. Ингээ шууд зүгээр буугаад өччих юм уу баг өлгтэй ч гэсэн юм байхгүй гэдэг. Тэгээд гисэн чинь заа заа ямар ч хэсэн дахиад нэг жил гарын гүрийгээд үзээгээд тэрнээс хойш тэгээд сэтгэл шалгуутал. Нүүбийн хөсөд аж ахуйн байгууллагын зарласан агропренеор челленжт бид нар болохоор гол үндсэн 3 шалгуурыг энэ хангаж исэн болохоор оролцохоор шийдсэн. Нэг нь болохоор хөдөө аж ахуйн салбартай холбоотой байх буюу одоо бид нар бол зөгийн аж ахуйн төв хийдэг боловсруулж байгаа тэрүүр бүтээгдэхүүнд байгаа шууд хөдөө аж ахуйн салбартай холбоотой. Хоёр дахь нь болохоор инновац буюу одоо өөрсдийн ноу хаутай байх. Тэр нь бидний одоо бид дээр нь тосоо хийж байгаа технологи нь бол бид нэр өөртөө патент авах хэмжээний гаргаж авсан шинэ арга барил технологи байгаа. А гуравт нь болохоор экспортын баримжаатай буюу яг ингээ Монголоо төлөөлөөд экспорт нь гарах бас шинэлэг бүтээгдэхүүн гэж өөртөө үзсэн болохоор оролцсон. Агрипренеор челленжт бас шагналт байранд орсноороо айгүй олон хүмүүстэй танилцсан, гоё арга хэмжээнд одоо оролцсон. Дээрээс нь сургалтууд тамрагдаад экспортод гарахын төлөө бид нэр яах ёстой юм бэ гэдэг талын зөндөө зөвлөмж тодорхой яг ингээд алхмууд зааварчилгаа аваад тэр тал дээр дэмжлэг аваа явж байгаа. Мөн одоо үйлдвэрлэлийн технологиг автоматжуулах голцоо гар аргын байсан бол одоо ингээд хагас автоматжуулалтын бас хэрэгтэй тоног төхөөрөмжүүдийг нөгөө шанглын санхүүжилт дээр авсан байгаа. Эхэлж исэн үеийг бодвол манайх жил болгон ер нь борлуулалттай 2 дахин нэмэгдүүлж явдаг. Одоо бол ганцаараа эхэлчихсэн хэд нэг 5 жилийн дотор анх эхэлчихснээсээ 16 дахин томорсон юм болов уу?